За төсвийн үрээний мэдгдэл төсвийн төсөөлөл орж ирж байна. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга гаас уулн нэг зүйл тодруулъя гэж бодоод байгаа төсөвтэй холбоотой. Энэ за энэ ажил хаялд энэ суулттай холбоотой ажлын хэсэг засгийн газар дээр гарсан байна. Энэ яг л теэр манай нийгмийн бодлогын байнгын хорооны хамаарах Төрийн үйлчилгээний байгууллагууд, багш нарын, эмч нарын, сувилагч нарын, эрүүл мэндийн байгууллагын, соёлын, шинжлэх ухааны байгууллагын суулт зарлаад нэлээд удаж байгаа. Аа их хурлын даргын нэр дээр болон манай байнгын орооны нэр дээр маш олон удаагийн шаардлага юмнууд ирсэн. Энийн дагуу бид нар бол холбогдох байгуулга сайд нарт уламжлаад удаж байгаа. За одоо хамтарсан сайд нарын ажлын хэсэг зөвшөлдсөөр ингээд ажилдаа оршин байх юм байна гэж ойлгосон. Тэгэхээр энэ бас зөвшөлдөө бас нэлээд өвтэйгэн нэ хүрээсэ гэж бодож байна. Би гол юм ярих гээд байгаа нь энэ засгийн газрын хэрэг э, ихтх газар лөө 5 1 сарын 31-ний 4 сарын 2-ноор агарын бохирдлыг бууруулах чиглэлээр ажиллаж байгаа ажлын хэсгээс хоёр удаагийн зөвлөмж хүргүүлсэн. Хийгдэж байгаа ажлын талаар сар болгон ирүүлээч, мэдээлэл ирүүлээч гэсэн. Ерөөсөөр ирүүлэхгүй байна. 5 сарын 1-нд Хэрэг эрхлэхийн газар хэрэг эрхлэхийн дарганы нэр дээр 5 сарын 15-нд хоёр байнгийн хорооны хамтарсан хурлаар энэ асуудлыг хэлэлцээ. Мэдээлэл ирүүлээч гэсэн бас ирүүлсэнгүү. Хүлээгээд байгаа. 5 сарын 30-нд алуу ясоор чуулган дээр хэлчихэ. 5 сарын 30-нд нийгмийн бодлогын байгаа ороо, байгаль орчны байгаа ороо, усын хурлаас байгууласан ажлын хэсэг энэ агарын бохирдлын талаар засгийн газараас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл сонсноо тайлэн мэдээл юмнууда ирүүлээ. Олон удаа бичих цаасаар хандлаа. Яагаад гэхээр 2019 оны 5 сарын 15-наар Улаанбаатар хотод түүхийн нүүрс оруулахгүй гэж засгийн газар зарлсан. Шийдвэр гарсан гэж ойлгож байгаа. Яг жилийн дараа ийм шийдвэр, ийм шийдвэр үйлчилж ирэх учраас энэ жилийн хугацаанд хэн хариуцж, ямар төсвөөр, ямар үйл ажиллагааг явуулах гээд байгаа, хэн хяналт тавих гээд байгаа юм. Тэр төсвөө яаж шийдэх гээд байгаа гэдэг Эн ажлуудаа энэ ажлынхаа төлөвлөгөөг маш тодорхой танилцуулаа байнга хорон дээр. Энэ танилцуулгымнуудаа ирүүлээ. Их хурлын байнга хорон ажлын хэсгийн ажлыг уяж байна. Энэ асуудалд Засгийн газрын хэрэгжлэх газрын дарга Орчны бохирдлыг бууруулах үндэсний хороо, холбогдох яам нийслэл энэ асуудалд анхаарч энэ 7 хоногтөө эх 7 өнгийн нэгт хоёр дах хэд яаралтай материал юмнуудаа ирүүлэрэй гэдэг албан ёсоор анхааруулж хэлийг. За, баатар өлгсөн үг хэлчлээрэ.